Манайдэр одоо 13 дугаар хороонд хуамын төвлөрөл ихтэй байгаа. Тэр энэ дахин төлөвлөлт. Тэд энэ бие оролтын дахин төлөвлөлт. Имлгүүдэд бид нар бас шинээр баримнаар ажлуудыг төвлөрдгийг сарахад бас их том хөв нэмэр болно. Баян зүрх дүүрэг дээр одоо шинэ нэгдсэн имлэг гэж явж байгаа. Сонгон дээр баригдсан байгаа. Сүхбаатар дүүрэг бол нэг 17 дөрөв дүүрэг онд хамжаа суугаад. Тэгээ газар шилжилтийн ажлууд нэлээд явж байгаа.